Sotmin chin zirgish. Энэ 49-6-та бас өмнөх хэлжсэн жацимтай ойролцоо санал хэлэх гээд байгаа юм л да. Бид ингээд салбар салбарын хуулиар тэтгэврт гарах насыг тогтоож болохгүй. Тэтгэврийн чинь насыг нийгмийн даатгалынхаа хуулиар нь тогтоочихсон харилцаа байгаа. Тэр суул харилцаа гарна зохицуулах ёстой. Нөгөө талаас шүүгч гэдэг бол хэдийгээр төрийн тусгай албан хаагч гэсэн төрийн албан хаагч шүү дээ. Нэг төрийн албаны тухай хуулиар бид нар чинь төрийн албан хаагчийн насны дээд хязгаар 65 байна гэдгийг хуульчилчихсан. Тийм учраас бол төрийн нийгмийн даатгалынхаа хуулиар нь тэтгэврийн нас нь байна. А тэгэхээр дээд одоо хязгаар нь тэр төрийн албаны тухай хуулиар зохицуулагдсан 65 нас байна гэдгээрийн зохицуулаа явчих хэрэгтэй. Тэгэхгүй ингээд бид нар салбарынхаа хуулиар шүүгчдийн насны дээд хязгаар нь 60 байна гэж дараа нь одоо алт үе гишүүн 55 байна гэж ингэж одоо бид өөрсдөө онцлог тааж байгаа юм шиг ингэж тэтгэврийн нас тогтоож болохгүй шүү дээ. Хоёрдугаар тэр 25 жил ажилласан бол тэтгэврт гарна гэж байж болохгүй. Цэргийн тэтгэврийн албан хаагчтай адилтгаад байх юм аа. Би дахин дахин хэлээд байгаа цэргийн тэтгэврийн албан хаагч чинь шимтгэл төлдөггүй юм аа. Төр хариуцч явдаг юм аа. Тэтгэврийн сангуучдыг төр хариуцч явам аа. Тийм учраас 25 жил ажилласан бол тэтгэврт гарч уулна 80% тэтгэврийг авч болно гэд ийм одоо хөл үйлчлээд байгаа юм. Шүүгч бол өөрөө нийгмийн даатгалын шимтгэл төлөгчөө. Тийм учраас бол шүүгчийн тэтгэврийг гарах гарахнасыг нийгмийн даатгалын хуулиар нь зохицуулна. А дээд насны хязгаарыг нь бол төрийн албаны хуулиар нь зохицуулна явчихт бол өөр одоо илүү одоо оновчтой болно шүү дээ. Ингээд бид шүүгчдийн одоо тэтгэврийн насыг өөрсдөө ингэж онцлог тааж байгаа юм шиг 55, 60, 30 гэж ингэ тогтоож болохгүй. Энийг бол би бас дэмжихгүй байна.